2020 оноос улсын хурлын гишүүнээр дахин сонгогдсон ажиллаж байгаа болно. Байнгаар оны уралдааны үед нэр дэвшигчээс асуух асуулт үг хэлэх гишүүд гараагүй болно. Айл байдал гадаад бодлогын байнгаар оны дараа улсын хурлын гишүүн Багаагийн Батүмрыг нэр дэвшүүлснэг байнгаар оны уралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ айл байдал гадаад бодлогын байнгаар оны дараа улсын хурлын гишүүн Батүмрыг нэр дэвшүүлсэн тухай байнгаар оны санал төгөлтийг хэлсэн шийдвэрлж өгөхөй та бүхнээс хүсэн анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Одоо байгаль орчин хүнсүүдийн аж ахуйн байнгаар оны санал